байна уу? Байна. Отгон цэцэг гэгч мөн үү? Тэндэн. Сайн байна уу? Танд баяр наадмын мэнд хүргье. Сайхан баярлж байна уу? Оо, сайхан баярлаж байна. За, Турк улсын Истанбул хотоос дэлхийн даяар дуу хоолой мань хүрдэг Ай Монгол радиогоос тантай холбогдож байна. Манай Ай Монгол радио танд нэгэн айдууны мэдчилгээ ирсэн байна. Аа, баярлалаа. За, хамгаас хайртай ээж, отгон цэцэг, хайртай аав, түмэн баяртай баяр наадмын мэд хүргээд үгээр хилэмгүй сэтгэл зүрхний бурхад минь та нарынхаа ачийг үеийн үедээ хариулж амьдрнаа. Эрүүл саруул төрүүлж өсгөж боожуулж өдий зэрэгт хүргэсэнд маш их баярлаа. Хоёр хүн үлдсэн насанд нь жаргааж амьдранаа гэд охин дэлгэр цэцгээс нь баяр наадмын мэд хүргээд айдууны мэдлэгээ төвшүүлсэн байна. Та уцаа тасралгүй уцаараа хүлээ аван сонсоорой. За, баярлалаа. За, түмэн хамт сонсож байгаа юу? Баярлалаа. За, дуугаа хүлээ аван сонсоорой. За. Тэгэхтэй. Баярлалаа.
Аа за түмэн баярхтаа ярьж гэнэ үү би? Аа тий, түмэн баярхтаа ярьсан. Аа за тэгэхээр хайртай охин дэлгэр цэцгээс нь баяр наадмын мэд төргээд үгээр хилэмгүй сэтгэл зүрхний бурхад минь ээ. Та нарынхаа ачийг хариулнаа. Эрүүл сарвал төрүүлж өсгөж өгсөн баярлаа. Хоёр хүн үлдсэн насанд нь жаргаж амьдрнаа гэд баяр наадмын мэдчилгээ зориулсан байгаамаа. Ингээд дараагийн дугаа хүлээ аван сонсоорой. Уцаа таслахгүйгээр. За баярлалаа. Мөчид хайртай охин нь бас хамтдаа ээж аавынхаа дуу хоолойг сонсож байгаа байх. Тэгэхээр охиндоо зориулаад юу хэлмээр байна? Баян баян отгон цэцэг ихчээ, энэ цаг мөчид хайртай охин дэлгэр цэцэг нь бас бидний хамтдаа сонсож байгаа. Тэгэхээр бидний дуу хоолойг дэлхийн даяараа сонсож байгаа. Тэгэхээр энэ цаг мөчид охиндоо зориулаад юу хандаж хэлмээр байна та? Өргөж сэтгэл За. За тэгэхээр охноос нь хайртай ээж аавда баяр наадмын мэд төргээд маш их хайртай шүү. Охноо эргэж очихдоо эрүүлэн хисэн мэн сайн сууж гараа гэд бүх ахトゥ хамаатан садандаа бас баяр наадмын мэд төргсөн байгаа шүү. Аа бүх ахトゥ хамаатан сонсож байна хайртай шүү. За сайхан наадамлаарай. За сайхан наадамлаарай баяртай. А яриар та яриар өшөө охиндоо зориулж юу хэлмээр байна? Тэгээ бидний яриаг бас бүр дэлхийн нийтээрээ сонсож байгаа. Манай радио бол онлайн радио байгаа.